За 3 дугаар бодлого бодъё. 3 дугаар бодлого. За x куб дээр нэмэх нь 27 тэгээс ирсэх. Энэ тэнцвэр шиг хангах хамгийн бага бүхэл тоог олох нэ. За тэгэхээр эхлээд энэ тэнцвэр шиг бодож шийдийг нь олох хэрэгтэй. Шийдийг нь олох хэрэгтэй. За тэрний дараа бол олсон шийдүүд дотроос хамгийн бага бүхэл тоо ямар тоо байх вэ гэдгийг л олчихно. За тэгвэл энийг бодоход x куб дээр нэмэх нь 27 гэдэг маань 3-ын куб. Тэгээс за энийг бодох хэрэгтэй. Энийг бодно гэдэг чинь x дээр нэмэх нь 3. За кубүүдийн нийлбэрийн томьёогоор задлчих. За тэгэхээр ийм хэлбэртэй юм болно. Энэ тэгээс их болно. За эндээс энэ бол кубын осмог учраас дурын x-ийн хувьд яах вэ? Эрг. Энэ бол дандаа нэмэгт нэмэгт тоон. Тэгэхээр яг шууд энэ хуваагаа хайчиж болно. Тэгвэл эндээс юу авах вэ гэхээр x дээр нэмэх нь 3 нь тэгээс ирсэх гэсэн тэнцвэр шүү шилжинэ. За энэ маань юу болох вэ гэхээр 3 хийж нь аргачихаар яг x нь хас 3-аас ирсэх. Хас 3-аас ирсэх. За хас 3-аас ирсэх гэдэг чинь үндсэндээ бол тоончлон дээр за зурж үзэх юм бол юм байна шүү дээ. Хас 3-аас ирсэх болно. Өөрөөр хэлбэл манай шийдэл бол x-ний хариултах нь юм болно гэсэн үг байхгүй. Хас 3-аас нэмэх хязгааргүй. Энэ бол шийдэл гарч байгаа. Гэхдээ тэнцвэр шиг хангах бүхэл тоог бол биш ээ. Хамгийн бага бүхэл тоог бол. Хамгийн бага гэдэг маань за энэ бол хас 3 байгаа, энд хас 2 байх бах, тэгээд хас 1 байх бах. Тэгээд цааш явна. Гэтэл хас 3 өөрөө орохгүй. Энэ бол эрс их тэнцвэрш байгаа. Энд хас 3-аас эрс их орохгүй гэсэн. За тэгвэл тэрний дараагийн тоо бол яг хас 2 бол орно. За хас 1 бол орно. Дахиад цаашаа 0 бол орно гэдэг хэмжлэгээр явна л да бүхэл орно. Тэдгээр тоонууд доороос хамгийн бага нь хас 2 болж таарлаа. Энэ хас 2. За тэгвэл манай эндээс бол яг хөөхтэй бидний олох гэж байсан юм бол x тэнцүү хас 2-ыг олох хэрэгтэй байсан юм. За энэ маань манай тестийн хариултны B хариулт нь зөв байжээ. За бас энийг ингэж бодлогоор бас ингэж болно. Дахиад нэг бодлогод үзүүлье. Юу яах вэ? X куб дээр нэмэх нь 27 тэгээс их гэдгийг бодох гэж байгаа. Энийг бодох гэж байгаа. Гэтэл би x куб нь 27-оос их. 27 гэдэг чинь 3-ын кубээс хас 3-ын кубээс их гэсэн. За өөрөөр хэлбэл дахиад нэг сэрүүл бичих юм бол x куб нь хас 3-ын 3 зэрэгтээс их гэж байна. Тэгээ эндээс нэгэн зэрэг яах вэ? Куб зэргийн язгуур авчих юм бол за куб зэргийн язгуур яагаад авч болж байгаа гэхээр энэ сондгоо зэргийн язгуур авж байгаа тохиолдолд шууд яах вэ? Энэ зэргүүд нь байхгүй болчихно. X нь хас 3 эрс гэж бас болох юм. Гэхдээ энэ дээр бол яах вэ гэхээр 3 зэрэгтэй учраас би шууд энэ бодлыг бас хийж болох юм аа. Тэрнээс энэ дээр 4 зэрэгтэй ч юм уу квадраттай байх үед шууд эндээс одоо яах вэ? Ингээд 3 зэргүүд нь хаяад язгуур авлаа гэдээ хаях юм бол бас алдаанд хүрнэ. Тэгэхээр сондгоо зэрэгтэй үед ингэж болох нэ. Тэгээд одоо энийг олсноороо бид нар шууд яах вэ? Энд рүү шилжиж гэсэн үг шүү дээ. Тэгээд цаашаа одоо хийж байгаа юмуд нь адилхан. Тэгээд бидний олох хариу бол хас 2 гэсэн тоо байх юм байна. За мөн энэ дээр нэг нэмэлт тайлбар өгч. Хэрвээ энэ маань кубээр задрахгүйгээр одоо за тухайн тохиолдолд x дээр 3 гэдэг шиг ийм шугам үржтгүүн дахиад энэ 2 шугам үржтгүүн тэр 3 шиг юм байсан 3 шид гарсан бол яг 3 шидээ олж байгаа бол интервалын аргаар бодож ерөнхий энэ шидийг олох боломжтой. За эндээс цаашаа бол харин яг хөөхлөөр яг хамгийн бага бүхэл шидээ ол гэсэн үү хамгийн их сөрөг шидийг ол гэсэн үү те. Эсвэл одоо ямар энд бодлогын нөхцөл тавьсан бэ? Яг тухайн тохиолдолд энэ шидээс цааш нь тухайн зүйлийг олж болно. За ингээд 3 дугаар бодлого бодогдож дууслаа. Зөв хариулт бол B хариулт байжээ.